Долоон хожгор нэг можгор. Эрдүрдийн цагт энэ дэлхийн хаа нэгэн газар долоон хожгор нэг можгор гэж байж гинэ. Долоон хожгор нь тэнэг мангу мөртөн атаархуу зантай юм байж. Тиймээс цэцэн цэлмэг можгорд үргэлж атаархаж түүнийг дөнгөг хараг хайж сүүгчилдэг байсан юм гин. Тэгээд нэг өдөр можгорыг эзэхгүй байх хооронд нь бор гэрийг нь шатаачгаж. Нэг можгорыг буцаж ирэхэд хөхүнс нь хөвсийгөөд гэрэн шатчихсан харамсмаар харагджээ. Нэг можгор нь миний гэрийг 7 хожгор шатаачглаа гэж мэджээ. Тэгээд гэрийнхэн үнс нүүрсийг хамж хүүдид хийгээд элжигэн чигт хааны гүрэнд очиж зах дээгүүр явж гинэ. Таарлцсан хүмүүс нэг можгорын үүр чава хүүдийтэй үнс нүүрсийг сонирхож юу авч яваа юм бэ? Үзье гэцгээжээ. Нэг можгор үзвэл үнс болчихдаг юм. Харвал нүүрс болчихдаг юм гэж хэлж явжээ. Тэгсэн чинь нэг баян хурч ирээд над үзүүлдэ гэж шалгаагаад болдгүй гин. Нэг можгор миний энэ бол үзвэл үнс болчихдаг. Харвал нүүрс болчихдаг ховор алт мөнгө байгаа юм. Тэгэхээр харуулсан над хохиролтой харсан танд гайхалтай юм болно шүү дээ гэжээ. Сонооч баян наадха ямар ч л гэсэн над үзүүлээд орхи. Хэрв үнс нүүрс болчихвол оронд нь алт мөнгөөр хүүдийг чинь дүүргээд өгчих бенчинтэй хүн шүү би гэж гинэ. Нэг можгор үзүүлэх дургүй царай гаргаж байгаад хүүдийнхин амийг нээсэн нь үнс нүүрс гарчээ. Нэг можгор ийм балагтай юм байдгаа амьд ижээдэг алт мөнгийг минь үгэнд орохгүй үзнэ гэсээр байгаад үнс нүүрс болгочихлоо гэж ойлгонжээ. Баян би бенчинтэй хүн шүү гэж хэлсэн үгэндээ бантаж зөв харан инээж буруу харан ойлон байж нэг можгорын хүүдийг алт мөнгөөр дүүргэж өгчээ. Нэг можгор хүүдий дүүрэн алт мөнгөтэй болоод буцаж ирэхэд 7 хожгор тосож уулзаад "Гүй чи хаанаас иймиг алт мөнгө олов?" гэж асуужээ. Тэгэхээр нэг можгор шатгаж түлэгдсэн гэрийнхэн үнс нүүрсийг зах дээр аваад очсон чинь хүн бүхэн сонирхоод авъя гэж хоргоогоод байх юм. Тэгэхээр нь би гэрийнхэн үнс нүүрсийг энэ алт мөнгнөөс өгчгöd ирлээ гэжээ. 7 хожгор энэ үгийг сонсоод дорхнон уралдан гүйж хараад цөм гэрийн шатаажээ. Тэгээд үнс нүүрсийг нь бөөгнүүлж ууданд хийж үрээд зах дээр очиж шатсан гэрийн үнс нүүрсийг алт мөнгнөөс арилж ин шүү. Аваарай гэж хашгирч явжээ. Үнс нүүрсийг алт мөнгөөр авдаг хүн айл газар байдаг юм бол тоо гэж таарлцсан хүн бүхэн элэглэн шоолж гинэ. Оройч болж гинэ. 7 хожгор нэг можгорт дөнгөгдснөө мэдэд харжээ. Тэгээд можгорт өшөрхөөд эзгүй хогор нь ганц үнийг нь цааш нь харуулж гаж. Нэг можгор ирээд үнийгэн үгснийг үзээд 7 хожгор хорлоо гэдгийг мэджээ. Тэгээд үгсэн үнэнийх нь цусыг олгойд нь хийж аваад явжээ. Тэгтэл замд нь 7 хөх галзан тэмээ эдээшлэн яваад харалдаж. Нэг можгор өнөө хөх галзан тэмээнүүдийг барьж аваад олгойтой цусаараа улаан галзан болгоод бодчихжээ. Тэгтэл нэг өвгөн хурч ирээд 7 хөх галзан тэмээ харагдана уу гэж сургалжээ. Нэг можгор 7 улаан халзан тэмээл инүүхэн орхон байна үлээ гэжээ. Тэгтэл өвгөн чээж худлаа гэлж байна да. 7 хөх халзан тэмээл байх ёстой доо гэж ууралжээ. Нэг можгор тэгвэл хоёулаа очоод хэнийхэн зөв болохыг нүдээр үзээд л шийдий. Хэрв хөх халзан тэмээ байвал та аавна биз. Харин улаан халзан тэмээ байх юм бол би авъя гэжээ. Өвгөн нэг можгорын хэлсэн үгийг зөвшөөрч нөгөө тэмээнүүд дээр ирвэл хөх халзан биш 7 улаан халзан тэмээ байжээ. Өвгөн гайххан ихээр гайхжээ. Ингэж нэг можгор өвгөнийг хожоод 7 тэмээг нь хамаад буцаж иржээ.
Тэгтэл долоон хожгор хурж ирээд "Хөөе можгороо, чи ийм долоон сайхан тэмээ хаанаас яаж авав?" гэж шалгаажээ. Тэгэхэд нэг можгор "Өгсөн үнэнийхэн цусыг олгоод нь хийж бариад үүнийг долоон улаан халзан тэмээнээс өгнө" гэж хашгираад явхаар хүн бүхэн л би авна гэж булаацалдаад байх юм. Тэгээд нэг хүнд өгсөн үнэнийхэн цусыг энэ хідэн тэмээнээс өгч үн хүргэлээ шүү дээ гэжээ. Долоон хожгор энэ үгийг сонсоод дорхнон хараад биеэсээ өрсөж долоон үнээг нь зохиод олгойд нь цусыг нь хийгээд хідэн сайхан тэмээ хялбар хаан олж авахаар явжээ. Тэгээд алхам тутам таалаа "Өгсөн үнэний цусыг долоон улаан халзан тэмээнээс өгнө шүү" гэж биеэсээ өрсөн хашгирч явжээ. Тэгтэл "Хизээ ийм юм байсан юм" гэж энэ тэр амтан элэг доог хийгээд явуулахгүй байж. Долоон хожгор нэг можгорт бас л дөнгөгдснөө мэдээд үнэ ээжгүй, тэмээжгүй уруу царайлан буцаж иржээ. Тэгэд нэг можгорыг дахин нэг хорлохыг бодож түүнийг өөрийг нь барьж аваад ой даваачаад өндөр гэгч модонд хүлээд "Энэ мө ингээд цаашаа гараг" гэж ярилцаад долоон хожгор яваад өгчээ. Гэтэл долоон хожгорын нагацсах улцсан нүдтэй өвгөн адууган хайгаад хулморин унаад хулсан уурга чирээд дэрэгдүр нөнгөрөхөр явж байжээ. Нэг можгор өвгнийг хараад "Гүн мө нүд чинь ингээд идгэрчдэг байх шүү. Ийм амархан идгэрчдгийг нь мэдсэн бол эртхэн шиг ирж имжилдэг байж л дээ" гэж чанга үгэлжээ. Тэгтэл өвгөн энэ үгийг сонсоод хурч ирээд "Гүй чи чинь нэг можгор шивдэ. Юугаа хийж эзгүүгээр ганцаараа яриад модон дээр сууж байгаа юм" гэжээ. Нэг можгор их л нялуун байдлаараа "Айлмуу өвчнөө ангаах гэж энд ирээд зорьсон хэрэг бүтсэндээ баярлаад л ачид модон залбирч суунда" гэжээ. Өвгөн улам дөхөж ирээд "Наадах чинь ямар өвчнийг ангаадаг ажтай тустай мод юм бэ?" гэж асуув. "Өвчин бүрийг л ангаадаг гэж хүн бүхэн ярилцаад байхаар би ирсэн юм. Тэгээд би улцсан нүдэн имнэж эд шидийг нь үзээд байж байна да" гэжээ. Өвгөн энэ үгийг сонсоод "Би адуугаан алдчихад хайж явамсан. Энэ модонд чинь жаахан суугаад авбал нүд нэмэн улцсан арилах юм шивдэ" гэжээ. "Та миний нүдийг хар л та. Улцсан нь арилсан байна уугүй юу?" Өвгөн ойртож ирээд харж "Гудаа улцсан гэж өрдөж мэддэгдэх юм алгагүй минь. Гомон сайхан эдгээдэг эд шидтэй мод байна та. Ах нь энэ модонд чинь уюулаад хэсэг суугаад авах юмсан" гэв. Нэг можгоор "Би уг нь дахиад жаахан байсны гэж бодсон юмсан. Та яарад байгаа бол миний уяаг тайлаад буулгада. Танд тус болохоос тоо" гэжээ. Өвгөн можгорын уяаг яаран тайлаад модноос нь буулгажээ. Нэг можгор өвгөнийг модод гаргаад бүх гихч нь баглаад "За, улцсан өвгөн гой. Танаа зээнэр чинь намайг хорлох гэж энэ модонд баглсан юм шүү дээ. Тэгэхээр тэд ахыгаа ирж авах эсгэн өөрсдөө мэдх юм байгаа биз? Би очоод нагад захыг чинь модонд уйжгаад ирлээ гэдгийг дуулгачихна" гэж хэлээд хулмарыг нь унаад хулсан уургыг нь чирээд яваад өгчээ. Өвгөн "Хөө минь намайг суллаж тавиач" гэж орилсоор гоцорчээ. Нэг можгор долоон хожгорын дожжээ. Долоон хожгор түүнийг хараад их гайхан айн сандарцгааж "Чи яагаад хүрээд ирвэ?" гэж нэг можгороос асуужээ. "Яах юу байх вэ? Тэр мод чинь эд шид ихтэй ач тус арвинтай мод юм байна штэ. Тэр мод өжүүхэн намайг үзүүрээрэн өргсөөр байгаад үүлний цаана гаргаад улсан твийн лусын хааны даваачиж орхилоо. Тэгсэн чинь аз болоход лусын хааны хөмчөн хувааж байхад нь таарчихдаг байна шүү. Хүн бүхэнд эмээл хазаартаа хулмар хулсан ураг өгч байна. Би хурдан хулмарыг хулсан урагтаа наваад эргээд ирж явтал танаа нагацсах тааралдаад Петр л усын хаанад очиж өмч авъя гэхээр нь нөгөө ажтай тусдаа модондоо суулгачгаад ирлээ гэжээ. Долоон хожгоор энэ үгийг сонсоод тэр муулцсан өвгөн биднээс төрүүлж лусын хаанаас бэлэг авна гинэ
Түүнийг явчихаас өмнө долоолоо очоод тэр ижидтэй модоор Лусын хааныг төргүүлье гэд гарч гүйцгээжээ. Гүйсээр байгаад ой тайгадах нөгөө модон дээр хурч ирээд очсон нь нагад зах өвгөн нь өнөө модонд уяатаа байж гинэ. 7 хожгор өвгөн ахынхан уяаг өрсөн яаран тайлжээ. Нэг можгор 7 хожгорыг бүдүүн модонд бөхөөс бөх уяад. За ингээд Лусын хаанид очоод өмчөө аваад хойноос хүрээд ирээрэй гэж хэлээд буцаж явжээ. Муу санаа биеийн отно гэдэг цэцэн өгч энэ үеэс гарчээ. Нэг можгор гэртэн ирж амраад маргааш нь нөгөө модон дээрэн эргэж очсон нь 7 хожгор өлсөж цангаад өрөвдмөр бийж байж. За муу санаат 7 хожгор та нар намайг бол энэ модноос хизээч суллахгүй хатаах байсан шүү дээ. Харин би та нарыг өрөвдөж байна. Одоо суллаж тавь. Үүнээс хойш бусад нөхөддөн битгий муу юм хийж угаарай гэд уяаг нь тайлж сулалжээ. Ингээд 7 хожгор нэг можгор эвдээ найрсаг гэр гертэн буцаж иржээ. Энэ үеэс хойш 7 хожгор гань нөхөд хавиорынхондоо муу юм хийхийг болж аз жаргалтай сайхан амьдрах болж гинэ.